Сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Манай Мега телевиз Улаанбаатар хотын Жима Монголиа компани Руби захирал Алтан чимэг захирлынхаа өрөөнөөс та бүхэнтэй мэндчилж байна. За, ингээд миний хажууд Жима Корея компани Gold захирал Совдаа маань сууж байна. Тэгээд саяхан аяллаасаа орж ирээд бид нарыг бас амттангаар дайлсан учраас би бяцхан ярилцлага авъя гэж бодсон юм аа. Өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд. Та хаанаас ийм гоё эрч хүчтэй орж ирсэн бэ? Би одоо сая Бээжин хотоор аялаад, одоо Жамагийнхаа хамт олонтой, Жама компанийнхаа одоо удирдлагуудтай, одоо бас дээд цолтонгуудтайгаа, тий, цуг яваад ингээд сайхан аялаад эрч хүчтэй ирлээ. Тэгээд энэ сайхан Жама компанийнхаа одоо спонсорууд, мөр зэрэгцэж байгаа, одоо ажилдаг хүмүүстэйгээ сайхан нэгэн сайхан дээвэр дор нэгэн сайхан гэр бүл, 4 хоногийг бол нэг гэр бүл болоод ингээд сайхан яваад ирлээ. Үнэхээр эрч хүчийг авлаа. Сайхан ажил бодохгүй, яг л өөрсдийнхээ амралтыг бодоод ирлээ. А, энэ аялалд явах тэр promotion яг ямар юу байсан бэ? Та нэг тодорхой хэлээд өгөө. Юунд зориулсан, ямар promotion байв? Энэ promotion болохоор нөгөө Жима компанийнхаа 5 жилийн зориулагдсан одоо gold захирлууд бол одоо ганцхан дээд цолтонгууд ажиллах биш. Одоо бас цол авж байгаа одоо gold захирлуудаа бас ийм боломж олгосонд бас баярлж байна. Харин тэгээд энэ боломжийг бол бас ашиглаад бас хүмүүс сайхан урам зоригтой ажилласаа гэж бодож байна. Тийм дээ. Ер нь бол амьдрал бол өөрөө аялал байдаг, тий. Тэгээ манай Жима Корея компани бол эмгүүгээр эрүүл амьдрах тэр одоо аргыг зааж өгдөг, тий, ийм компани байгаа. Тэгээ та одоо аяллаас ирээд яг юу бодож байна? Яг одоо ямар сэтгэл төрж байна? Оо, аяллаас ирээд одоо бид бүхэн ер нь эрүүл байх юм бол бид нар маш сайхан амьдарна шүү дээ. Эрүүл байж бүх юмыг бүтээн. Тэгээ манай Жима компанийнхан бол сайхан эрүүл мэндийн бүтээгдэхүүнүүд орж ирсэн байна. Тэгээд бас одоо хор тавдрыг дарангуулагч ус нь орж ирсэн байна. Одоо яг энэ усыг бас одоо өвдөж байгаа хүмүүстэй, одоо ойр дотны ер нь одоо дэлхийн өнцөг буланд байгаа монголчууд, одоо Жима компани нэг одоо мэдгүй байгаа усуудад сурталчилж энэ сайхан усыг одоо сурталчлая гэж бодож байна. А, яг үнэн. Үнэхээр мөнхийн аршаан байдаг бол хаанаас ч эхэлсэн олох юмсан, миний ээж настай хүн хайртай ээжтэй өгөх юмсан гэж бид нар багасаа дуулж өссөн, те. Тэр мөнхийн аршаан, тэр мөнхийн усыг бол Жима Корея компани биднэрт бэлгэлж байгаа. Тийм ээ, ёонжуулагч байна, мультиёонжуулагч аяга байна. Одоо бас Германгийн ус гараад ирсэн байгаа, тийм, Живатай, тийм. Тэгээд бүгдээрээ хамтдаа яг алт шиг, те, gold захирал маань гялтганж байгаа шиг алт шиг гоё үргэлж өнгөлөг гялтгансан эрч хүчээр дүүрэн амьдарцгаая. Ингээд та бүхэнтэй Жима Монголиа компаниас gold захирал Совдатайгаа хамт мэндчиллээ. Баярлалаа. Амжилт хүсье. Амжилт хүсье. Баяртай шүү. Баяртай шүү. Жима таны замыг гэрэлтүүлнэ. Жима таны замыг гэрэлтүүлнэ.